энэ хуулийн 14 шүтрийн нэгийг би жоохон эргэлзээтэй байгаа маа. Барьцаалан зээлдүүлэх зээлийн харилцааг бол зохицуулсан хууль байхгүй. Гэхдээ одоо энэ хуулиар бол энэ барьцаалан зээлдүүлэх зээлийн хүүг сарын 3% сэтрүүлэхгүй гэсэн юм зохицуулт оруулж ирж байгаа юм байна. Энэ бол яг нэг талын бас зохицуултгүй байгаа асуудлыг зохицуулж байгаа сан хэрэг. Энэ бол үндсэндээ иргэд хоорондын л одоо гэрээгэрийн хоорондоо л одоо гэрээгэрийн хүүгэн зохицдог ийм барьцаалан зээлдүүлэх үйлчилгээ л дээ. Тэгээ энийг бий бол яхан эргэлзэж байгаа нь одоо ингээд хүүгийн хязгаарлаад сарын 3 гэж тогтоочихдоо нэг талдаа сайн юм, нөгөө талдаа сөрөг юм бол үүснэ. Юу ч ихтрээс байнгын орон дээр шилсэн. Одоо энэ барьцаалан зээлдүүлж байгаа үйлчилгээ үзүүлж байгаа иргэд байгууллагууд чинь бол иргэний үндсэн хөрөнгийг өөрсдөө дураараа л одоо өөрсдийнхөө үнлэмжээр л үзмжээр л үнэлж байгаа шүү дээ. Тэр одоо мэрэгжлийн одоо шинжээч мэлээ томилдог. А тэгээд зах зээлийн одоо үн таншнаас баггүй гэрэд үнэлнэс нэр зохицуулсан харилцаа зохицуулсан тийм харилцаа асуудлууд байхгүй. Хэдийгээр ингээд энэ хуулиар хүүгийнх нь хэмжээг тогтоод өгч бол нөгөө талдаа тэр иргэдийн хөрөнгийг бас үнгүүдүүлэх үнэлгээг нь хит одоо доогуур тогтоох ийм одоо асуудлууд сөрөг одоо юм руу орчих өдөө бий бол боломжтой байх. Засгийн газар энэ барьцаалан зээлдүүлэх үйлчилгээг бас зохицуулах мөнгөн зээлийн хуулийн төсөл өргөн барьдсан байгаа. Засгийн газар бас энэ хөрөнгө үнэлгээний хуулиас өргөн барьдсан байгаа. Тэгэхээр энэ одоо хуулийн өттэйгээ энэ харилцааг зохицуулсан асуудлыг хамтаадах нь одоо бас хилэлцээд ингээд иж бүрнэр нь одоо шийдэх энэ харилцааг боловсруулах асуудал нь оновчтой юм шүү гэж би бол тэгж бол бодоод байгаа маа. Тэгээ өчигдөр байнгын хорон дээр ярьсан бол тийм боломжгүй л гээд байгаа юм. Хэдийгээр ингээд хүүг нь одоо бас бууруулад болгож байгаа миний хэлээд байгаа тэр үндсэн хөрөнгийг нь үнэлгээг нь доогуур тогтоох иргэдийн үндсэн хөрөнгийг одоо бас үнгүүдүүлэх тийм юм руу сөрөг тал руу юм руу бас орчих юм гэж бас боломжтой байгаа юм. Энд дэр хэн ч хяналт тавьж чадахгүй шүү дээ. Тэгэхээр энийг одоо тэгж одоо ажлын хэсэг байнгын хороо одоо үзэх боломжгүй юм уу? Боломжтой бол энийг бол татаа тэр засгийн газрын өргөн байсан хоёр одоо хуультай хамтдаг нь хилцээд ингээд явчмаар байгаа юм л да. Тэгэхээр одоо 7 сарын 1 хүртэл ингээд явъя л гээд байгаа юм. Гэхдээ энэ чинь бол тэр иргэдийн хөрөнгийг үнэлж байгаа тэр харилцаа зохицуулсан одоо тийм журам хууль байхгүй, шинжээч мэнжээ томилогддог юм бол байхгүй. Тэр барьцаалан зээлдүүлэх үйл ажиллагаа явуулж байгаа иргэн дураараа иргэний хөрөнгийг үндэл ингээд л одоо байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө талдаа хүүгэнд бууруулсан ч нөгөө талдаа иргэдийн хөрөнгийг бас үнгүүдүүлэх тийм сөрөг юм руу болчих явчих үед би жоохон болгоомжтой бол байгаа юм аа. Энийг одоо бас байнгын хор юу гэж үзэж байгаа. Миний санал бол тэр их засгийн газар өргөн барьсан. За, байнгын хорооны дарга хариулъя Батмөр гишүүн. За, Чинзүрэг гишүүний асуултанд хариулъя. Барьцаалан зээлдүүлэх газар нь зээлдэгчтэй байгуулсан зээлийн гэрээний хөөгийн хэмжээг сарын 3% гэж алдангийн хэмжээ 0.2%. Одоо өнөөдөр бол барьцаалан зээлдүүлэх цав 4%, 5%, 6%. За өдрийн одоо зээл бол арга өдөрт 1% байгаа шин. Тэгэхээр энийг бол энэ 7 сарын 1 хүртэл энэ 3%-аар тогтоогоод алдангийн хэмжээ 0.2%-аар тогтоогоод тий өргөн баригдсан хууль бол лийн хүрээнд бол энийг дахиад өргөлээд хийх боломжтой гэж ингэж үзэж байгаа. Зээлийн барьцаалан зээлдүүлэх газрын одоо өөрөөр хэлбэл хүүгийн хэмжээг бууруулснаар тэр барьцаан тавьж байгаа эд хөрөнгө буурна гэж бол байхгүй л дээ үнэ. Тийм учраас бол энийг одоо энэ байнгын хорооны гишүүд бүр таллаас нь яриад өчтөр сая ярьж байгаа чин зөрг сайдын дээр санааг бол өчтөр бас ярьсан. Тэгээ энийг бол байнгын хороондоо дэмжээгүй юм аа. Тийм учраас энэ одоо 3% явахт бол ямар нэгэн эрсдэл байхгүй гэж бид нэр хүчцгээс юм. За энэ хуулийг өргөн барьсан Булган Туяа гишүүн, Сүхбаатар гишүүн нар одоо бас нэмж хариулж байна энэ дээр. За одоо их хурлтаа танхимаас Одон Туяа дарга асуулт асууя. За өчигдөр энэ ковидын тухай хуульд маш чухал заалт орсон, энэ хасагдсан гишүүд энэ заалтынхаа бас учрыг олоогүй юу? Зарим хүмүүс урд дуур нь ороод л ёстой болохгүй болохгүй гэдэл зарим эмгтэй гишүүд орилжоод унах чинь лээ. Энэ 8-1-1 гэдэг залт өөрөөр хэлбэл тусгай үүргийн нислэг
нисэн гээд хүмүүсээс нь мөнгө аваад яг цагаа тохироод хүмүүс байрнаасаа гараад очтол гинт цуцалчдаг. За нислэг нь товлогдоод гинт цуцалсан тохиолдолд иргэд маш хүнд байдалд ордог. Тэгэхээр энэ залт юу байсан бэ гэхээр энэ гинт цуцлагдсан иргэдэд тодорхой мөнгөн тусламж үзүүлэх ийм залт байсан юм. Би их мөнгө бол нэхээгүй. Энд бол хүн мэдээд одоо улс хүнчлэх хайраар хөлөөж их хэвээр тодорхой хэмжээний ваучер ч юм олгох хэвээр. Хүний эрхийн үндэсний комиссоос дүгнэлт гаргацсан байгаа шүү дээ. Энэ гинт нислэг цуцлахаар хүний эрх ноцтой зөрчигдөж байна гэсэн. Тэгэхээр хүний эрхийн үндэсний комиссынхоо заалтыг дарахгүй бол энэ байгууллага татан буулгах гэж хэлмээр байна. Энэ байгууллага чинь маш чухал дүгнэлтүүдийг гаргачихсан байгаа. Дээрэс нь энэ гадаадад ямар ч мөнгөгүй амьдарч чаднаа гэсэн хүмүүс хамаагүй энэ заалт